Сайн байцгаана уу? Манай дараагийн дугаар ороход бэлэн болсон байна. Энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ бас л нэгэн маш харамсалтай эргийн тухай ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. За ингээд шууд бичлэгээ эхэлцгээе. Kingsley Welty-ийн 2018 оны 12 дугаар сарын 30-нд Индианад Тони болон Брэдли Welty нарын охин болон мэндэлсэн. Тэрээр дээрээ Jordan, Jayden, Jordine, Bradley, Pili гэсэн 2 эгч 3 ахтай. Эргэн тойрных нь хүмүүсийн хэлж байгаагаар бол Kingsley маш хөвгчлөлтэй, цоглог, эргэн тойронд байгаа хүмүүстэй инээд баясал бэлгэлсэн бяцхан хөөрхөн охин. Тэрээр бусад жоохон хүүхдүүдийн л нэгэн адилаар Paw Patrol, аль эсвэл Bubble Guppies хүүхэлдэйн кинонуудыг үзэх дуртай. Мөн хаяа сахилах бутаж эмээгийнхаа будгаар нүрээ будаад үсээ янзалчихсан гүйжээдэг охин байсан. За харамсалтай нь Kingsley охин төрсэн цагаасаа эхлээл маш хэцүү, жоохон хүүхдэд дэндүү ахцсан хүнд хэцүү үеүүдийг туулсаар ирсэн байдаг. Төрөөд дөнгөж 3-7 хоногтой байх үед нь Kingsley-ийн эмээ, Bradley-гийн ээж Trisha Kingsley-ийг хараад хоол тэжээлийн дутагдалд орчихсон юм шиг харагдаж байгаад нь бүр гайхширсан. Bradley-гийн ээж нь Kingsley-ийг огт юу ч идэхгүй байгаа мэт харагдаж байгаад нь бухимдан Тонитой энэ тухай ярилцсан боловч Тони энэ үед нь уурлан би өөрийнхөө хүүхдийг яахаа өөрөө мэдчихээн хэмээн хадам ээжтэйгээ сөргөөцөлдөн тэд хоорондоо муудалцаж эхэлсэн. Kingsley-ийн эмээ Тонид яаж ч учирлаж хэлээд Тони өөрийнх нь үгийг огт тоож сонсохгүй байсан тул Kingsley-ийн эмээ хүүхэд хамгааллын утас руу залгаж болсон явдлын талаар хэлж энэхүү явдалд арга хэмжээ авахыг тэднээс хүссэн. Ингээд энэхүү дуудлагын дагуу хүүхэд хамгааллын ажилтнууд болон цагдаагийн офицерууд Тони Брэдли хоёрын гэрт хүүхдийн эрх зөрчигдөж байгаа эсхийг шалгахаар гэрт нэрсэн. Хүүхэд хамгааллын ажилтнууд Тони Брэдли хоёрын гэрт нь явж орох үед гэрийнх нь хаа сайгүй энэ тэндгүү боогоо тавьчихсан ууттай хогнууд хөглөрч исэн ба бараг хизээж хогоо гаргаж хайдаггүй айлал ийм байдалтай байна бах та гэх бодол төрүүлэхээр тийм байдалтай харагдчихсан. Цаашлаад гал тогоо болон зочны өрөөнд нь хаа сайгүй идж жагаад үлдээчихсэн хоолны үлдэглүүд хөглөрч ялаа батхан нисэлдэж энэ тэндгүү төмпөн савн дээгүүр нь жоом гүлдэжсэн. Харин нойлын өрөөнийх нь хан шал суултуур гэд хаа сайгүй шар толбнууд тогтсон байсан ба гадуур нь шээчгээд хизээж цэвэрлэхгүй орхидог гэдэг нь мөн харагдчихсэн. Үүгээрс зогсохгүй Kingsley-ийн яг дээд талын ах болох нэг настай Pili хэр дартаг болсон бохир буудан дээр баахан татаад дууссан тамхины ишнүүд тойруулаа тавьчихсан дунд нь тоглож сууж исэн. Харин Kingsley-ийн хувьд тэрээр төрсэн цагаасаа эхлээд 3-7 хоногийн турш огт өссөн, жин нэмсэн байдал харагдаагүй. За эмчнэр Kingsley-д үзлэг хийх үед Kingsley хоол тэжээлийн болон шингэний дутагдалд орсон байдалтай хөрхий бяцхан охин яаж ийм байдалтай 3-7 хоногийн турш амьд байсан юм гэмээр харагдчихсан. За энэхүү үйл явдлаас болж Тони 4 удаагийн хүүхдийн хүчирхийлүүлсэн хэрэгээр шүүхэд дуудагдсан бол харин Bradley 2 удаагийн хүүхдийн хүчирхийлүүлсэн хэрэгээр шүүхэд дуудагдсан. Уг нь шүүх хурлын үеэр шүүхээс Тонид 900 өдөр хоригдох ялыг оноосон боловч яг яагаад гэдгийг нь мэдэхгүй. Гэхдээ Тони ердөө 6-7 хоног хоригдоод л суллагчсан байт юм байлээ. Харин Kingsley-ийн аав Bradley-гийн хувьд тэрээр энэхүү асуудлаас болж огт хорих газарт хоригдоогүй. Ердөө олон нийтийн ажил хийгээл сануулга аваад л өнгөрсөн байдаг. Тони Брэдли хоёр шүүх цагтаа гээд явж байх энэ үеэр Тони Брэдли хоёрын 6 хүүхдүүдийг бүгдийг нь хүүхэд хамгааллын газраас өөрсдийн асрамжиндаа авсан ба удалгүй Kingsley-г Bradley-гийн ээж Trisha Welty-гийн асрамжинд өгсөн. Гэсэн хэдий ч Тони 6-7 хоногийн дараа хорих газраас суллагдах үед нь хүүхэд хамгааллын газраас Kingsley-г буцаан Тони Брэдли хоёрын асрамжинд өгсөн байдаг. Харин Kingsley-гийн ах эгчнэр болох Тони Брэдли хоёрын бусад 5 хүүхдүүдийг нь хүүхэд хамгааллын газраас foster care хөтөлбөрт хамруулан өөр гэр бүлүүдэд төрөх хугацаагаар харж хандуулахар болсон. За энэхүү үйл явдлаас хойш удалгүй Тони Брэдли хоёр салж Брэдли гэрээсээ явснаар Kingsley ээж Тонигийнхон хамтаар хоёулахнаа амьдрах болсон. Яг үүндээ Kingsley санаа тавьж түүнийг харж ханддаг ганцхан хүн нь бол Kingsley-гийн эмээ Bradley-гийн ээж Trisha. Trisha байнга Kingsley-ийг эргэж тойрч түүнийг зүгээр байгаа эсхийг шалгаж түүнд анхаарлаа хандуулдаг. За Trisha хэд хэдэн удаа хүүхэд хамгааллын газар руу залган Тони хэрхэн Kingsley-ийг хүчирхийлж бяцхан ач охиныг нь аимшигтай нөхцөл байдалд амьдруулж байгаа талаар дуудлага өгчсэн удаатай. Kingsley-ийг 3 настай байх үед Тони дахин гэр бүл хүүхэд хүчирхийллийн хэрэгээр хэсэг хугацаанд хоригдсон ба энэ үед мөн л Trisha Kingsley-ийг харж хандчихсан.
Тришагийн хэлж байгаагаар бол тухайн үед хүүхэд хамгааллын ажилтнууд Кинслейг Триша дээр авч ирэх үед бүс нь энд тэндээс нь туг тугаараа унчихсан, нуруу хөл гар гээд биеийнх нь энд тэндгүй хөхөрч хавцсан байдалтай харагдчихсан. Гэтэл Тони хорих газраас суллагдах үед хүүхэд хамгааллын газраас Кинслейг дахиад л Тонигийн асран хамгаалалтанд өгсөн. За энэ бүх зүйлс болж явах үед Триша хэдэн зуун удаа хүүхэд хамгааллын газар руу залгаж ач охиндоо санаа зовж байгаа талаараа болон Тони ач охиныг нь огт хайхардаггүй, хоол унд ч өгдөггүй, нэмээд бие махбодын хүчирхийлэл үзүүлж зодож тамалдаг хэмээн дуудлага өгсөөр л байсан хэдий ч хүүхэд хамгааллын газраас нотлох баримт байхгүй гэсэн үндслээр үүнийг нь огт авч хилэлцээгүй. За өмнө нь хэлсэнчлэн тухайн үед Тони Кинсли хоёр хоёулахны амьдарч исэн. Цаашлаад мэдээж Тони Тришагийн өмнө Кинслейг барьж авч зодоод байхгүй. Тийм болохоор Тони охиноо хүчирхийлдэг гэх нотлох баримт байхгүй хэмээн хүүхэд хамгааллын газраас үдсэн нь энэ. За 2023 онд Тони Райан Смит гэх 26 настай залуутай танилцаад удалгүй бараг тэр дороо хамтдаа амьдарч эхэлсэн. Ингээд 2024 оны 3 дугаар сард Тони 7 дахь хүүхдээ төрүүлсэн байдаг. Тонигийн дөнгөж төрсөн хүүхэд нь төрсөн даруйда THC гэх эмгэгтэй хэмээн онцлогдсон. За THC гэх энэхүү эмгэг нь бие давхар эмэгтэй хүүхдээ тээж байх үедээ өвс болон мансууруулах бодис хэрэглэснээр хүүхэд нь бусад хүүхдүүдтэй харьцуулахад удаан хөдөлгөөнтэй, юмыг ойлгох чадвар нь удаан, жаахан том болоод ирэхээрээ алхах, гიშгэх, ярьж эхлэх гэх мэт энгийн үйлдэлүүд хийхдээ ч хүртэл цаад бэрхшээлтэй тулгардаг ийм эмгэг байдаг. За Тонигийн дөнгөж төрсөн хүүхэд нь ийм эмгэгтэй хэмээн онцлогдсон тул хүүхэд хамгааллын ажилтнууд Тонигийн хүүхдийг эрүүл сарвал өсөн байж байгаа эсхийг шалгахаар гэрт нь ирсэн ба тухайн үед Кинслей гэртээ байхгүй байсан. Хүүхэд хамгааллын ажилтнууд Тонигоос Кинслей хаана байгааг асуухад Тони Кинслейг эмээ өвөө дээр байгаа гэж хэлсэн тул хүүхэд хамгааллын ажилтнууд ч цааш нь шалгаж судалж үзээгүй, тэгсгээд л яваад өгсөн. За үүнээс хэдхэн хоногийн дараа буюу 2024 оны 4-р сарын 9-нд оройн 5 цаг 15 минутанд Индианагийн цагдаагийн хэлтэст Тонигоос гэрт нь өөрийнх нь хүүхэд нь ухаан алдчихад огт ухаан орохгүй байгаа талаар дуудлага ирсэн. Цагдаагийн ажилтнууд болон түргэн тусламжийн багийнхан энэхүү дуудлагын дагуу Тонигийн гэрт ирэх үед маш жижигхэн хувцсны шүүгээнд суугаагаараа ухаан алдсан байдалтай байх Кинслей охиныг олсон. Түргэн тусламжийнхан болон цагдаагийн ажилтнууд Кинслей охиныг олох үед эргэн тойронд нь тэр чигтээ өтгөн шингэнүүдээр дүүрсэн байсан ба өтгөн дээр нь эн тэндгүй хурууны хий гарч бүр хатаад удчихсан байсан. За Кинслей хувцсны шүүгэнээс олдох үедээ нүд нь хонхоогоод цааш орчихсон, урал болон ам нь хатаад цав цагаан болчихсон, харахад л хүнс тэжээлийн болон шингэний дутагдалд орсон гэдэг нь маш тодорхой харагдчихсан. Цаашлаад Кинслейгийн биеийн дээгүүр хаа сайгүй шүдний оромнууд гарч биенийх нь эн тэндээс хэн нэгэн хатсан гэдэг нь харагдчихсан ба толгоон дээр нь хүртэл өтгөн шингэн нь наалтчихсан үнэхээр аимшигтай байдалтай олдсон байдаг. Ингээд түргэн тусламжийн багийнхан Кинслей охиныг Индиана их сургуулийн Райли Hospital гэх хүүхдийн эмнэлэгт хүргэж ирэн анхны тусламж үзүүлэхээр оролцсон боловч харамсалтай нь 6 настай Кинслей охин эмнэлэгт ирснийхээ дараахан ухаан орохгүй байсаар амьсгал хураасан. Охиныг амьсгал хураасны дараа охины биед задлан шинжилгээ хийлгэхээр шүүх эмнэлэг рүү илгээсэн бөгөөд задлан шинжилгээний хариугаар Кинслей охин өлсгөлөнгөөр амь насаа алдсан хэмээн аль бие усны хариу гарсан байдаг. За амиа алдах үедээ 6 настай Кинслей ердөө 21 паунд буюу 9 кг-ийн жинтэй байсан. Уг нь 6 настай хүүхдийн хувьд ядаж 40 паунд буюу 18 кг жинтэй байж иж энэ нь хэвийн жиндээ тооцогддсон байлээ. Гэтэл Кинслей охин хэвийн байх ёстой жингээсээ бүхэл бүтэн нэг дахин бага жинтэй байсан. Цаашлаад задлан шинжилгээний үеэр Кинслей охины хотоодонд ямар ч хоол байхгүй байгаа нь тодорхой болсон. Тэгэхээр охин хизээ хамгийн сүүлд хоол идсэн гэдэг нь тодорхойгүй. Ингээд Кинслейг амьсгал хураасны дараа Кинслейгийн ээж 29 настай Тони тэр дороо баривчлагдсан байцаалт өгч эхэлсэн. Тони эхний мэдүүлэгтээ хэлэхдээ Кинслейгийн аав Брэдли Кинслейг хүчирхийлж зодож хоол унд өгөхгүй жижиг хувцсны шүүгээнд хийгээд гаднаас нь том хувцсны шүүгээгээр хаалгыг нь дарж хаагаад Кинслейг хэд хоногоор тэр жижиг шүүгэн дотор хорьдог байсан хэмээн мэдүүлэг өгсөн. Гэхдээ мөрдлөгийн явцад Брэдли сүүлийн 3-4 жилийн хугацаанд гэртээ огт ирээгүй гэдэг нь тодорхой болсон. Үүгээрч зогсохгүй бидний мэдж байгаачлан Брэдли биш Тонигийн шинэхэн найз залуу 27 настай Райан Смит тухайн үед Тонигийн гэрт амьдарч исэн.
За эхний мэдүүлгийн дараа хоёр дахь удаагийн мэдүүлгийн үеэр Тони Кинслейгийн үзэж туулсан аимшигтай зүйлсийн талаар бага багаар ярьж эхэлсэн. 2023 оны талархлын баярын үеэр Кинслей тэрхүү жижигхэн хувцсны шүүгээнд хоригдож эхэлсэн бөгөөд Тони Кинслейг жижигхэн хувцсны шүүгээнээс гаргахгүй тулд тэрхүү жижигхэн хувцсны шүүгээнийх нь хаалгыг том шүүгээгээр дарж хаасан. Тони энэхүү аимшигтай үйлдэлээ Кинслей ерөөсөө үгэнд нь орохгүй байсан болохоор өөрт нь өөр сонголт байгаагүй хэмээн тайлбарласан байдаг. Хөөрхий Кинслей охин өдөр болгон ээжээсээ хоол ус өөрт нь өхийг гуйж шүүгээнийхээ дотор талаас нүдэж тусламж гуйдаг байсан боловч Тони болон Тонигийн найз залуу Райан хоёрын хин хинэн түүнийг огт сонсохгүй байгаа мэтэл царилдаг байсан. Кинслей охины хувьд тэрхүү шүүгээнээсээ гарч 0 гарах ямар ч боломжгүй тул шүүгэн дотроо өтгөн шингэнээр бие засгаас өөр арга түнд байгаагүй. За Тони Райан хоёрын хэлж байгаагаар тэд Кинслейг шүүгээнд хорж явах үедээ нийт 10 удаа шүүгээнээс нь гаргасан гэж байгаа. Гэтэл Кинслей охины шүүгээнд хоригдчихсэн цаг хугацааг нь тооцоолоод үзэх юм бол 2023 оны талархлын баярын үеэр гэхээр 2023 оны 11-р сараас эхлээд 2024 оны 4-р сар хүртэл нийт 5 сарын хугацаанд шүүгээнд хоригдсон болж таарч байгаа. Тэгэхээр энэ 5 сарын хугацаанд Кинслей ердөө 10 удаа буюу 2-7 хоног тутамд 1 удаа л шүүгээнээсээ гарсан. Шүүгээнээс гарах тоолондоо Кинслей ердөө 10 минут л гарах зөвшөөрөлтэй. 10 минутын дараа буцаад л шүүгээндээ хоригддог. За мөрдөгчд Тониогоос яагаад 6хан настай бяцхан охиндоо ийм аимшигтай зүйлс хийсэн талаар нь асуухад Тони би яхав санаа зовж л байсан л да. Юм идэхгүй байсаар удахгүй өгчихвээ гэж бодож л байсан. Гэхдээ нэг талаараа би Кинслейгийн өмнө хариуцлага хүлээмээргүй байсан юм. Өгчихвэл дахиж түүнд санаа тавих хэрэг гарахгүй гэж бодсон хэмээн хинэгчгүй хариулсан байдаг. Харин мөрдөгчд Тонигийн найз залуу Райанаас яагаад нүднийх нь өмнө ийм аимшигтай хүүхдийн хүчирхийлэл үлдэгдэж 6 настай бяцхан охин амь насаа алдах дээрээ тулчихсан байхад Тонийг зогсоогоогүй цаашлаад цагтаад мэдэгдээгүйг нь асуухад Райан би Кинслейд тусламаар л байсан. Гэхдээ би Тонид дэндүү их хайртай. Дэндүү их хайртай юм чи яаж түүнийг цагдаад өгөх юм? Тонид боль гэж хэлсэн ч тэр миний үгийг сонсохгүй гэдгийг би мэдчихсэн хэмээн мэдүүлэг өгсөн байдаг. За мөрдлөгийн үеэр мөрдөгчд Брэдлигийн ээж Тришатай уулзсан мэдүүлэг авсан. Өмнө нь хэлсэнчлэн Триша Кинслейд санаа тавьдаг, түүнийг харж ханддаг ганцхан хүн нь байсан гэж хэлж болно. Гэтэл 2023 оны 11-р сараас эхлүүлээд Тони Тришаг Кинслейтэй огт уулзуулахаа болчихсон. Триша хэд хэдэн удаа Тонигийн гэрт ирж Кинслейтэй уулзмаар байгаагаа хэлэх үед Тони Тришад Кинслей манай ээжтэй хамт амьдарч байгаа. Тэгж жагаад гэртээ ирэхээр нь уулзаарай гэд Кинслейтэй огт уулзуулахгүй байсан. За энэ үед байдал нэг л биш байгааг ойлгосон Триша хүүхэд хамгааллын газар руу хэд хэдэн удаа залгаж Кинслейд ямар нэг зүйл болсон байж магадгүй хэмээн санаан зовж байгаа талаараа хэлсэн боловч хүүхэд хамгааллын газраас Тони руу уцаар яриад Тони ч тэдэнд Тришад хэлсэнтэйгээ яг л адил зүйлсийг хэлсэн. Харин энэ үед хүүхэд хамгааллын газраас Тонигийн ээж 53 настай Тамираа хэд хэдэн удаа залгаж Кинслей өөртөө хамт амьдарч байгаа гэдгийг үнэн эсхийг асуухад Тами тиймээ Кинслей надтай хамт аюулгүй сайн өсөж торнож байгаа хэмээн худал ярьсан байдаг. Гэтэл яг үнэндээ Кинслей энэ үед шүүгэн дотор хоригдчихсэн шүү дээ. Тиймээс Тонигийн ээж Тами хүүхэд хамгааллын ажилтнуудад худал мэдээлэл өгсөн гэдгийг олж мэдсэн мөрдөгчд 53 настай Тамигаас ч мөн мэдүүлэг авсан. Гэтэл үүндээ Кинслейг 5 сарын хугацаанд шүүгэнд хоригдож явах үед нь Кинслейгийн эмээ энэ талаар бүгдийг нь мэдчихсэн ба Тонийг огт зогсоохыг оролдоогүй. Цаашлаад Кинслейг хүчирхийлж наад захын хэрэгцээг нь хангадгүй хүн зөвхөн ээж Тонинч биш, Кинслейгийн эмээ Тонигийн ээж Тамич мөн энэ бүхэнд оролцсон байсан. Кинслейг шүүгэнд хорихоос өмнө зарим үед Тони Кинслейг ээж дээрээ аваачаад орхичихдаг байсан ба энэ үед Тами Кинслейг ортойн хамт скотчоор хүлээд Тонийг буцаж ирж Кинслейг авах хүртэл нь хүлээсийг нь огт тайлдаггүй байсан байгаа. За ингээд энэ бүх аимшигтай үнэн ил болох үед Тонигийн ээж 53 настай Тамич мөн баривчлагдан хоригдсон. Яг одоогийн байдлаар мөрдлөг үргэлжилсээр байгаа бөгөөд 29 настай Тони хүүхэд хүчирхийллийн болон хүн амны гэмт хэрэгээр 27 настай Райан хүүхэд хүчирхийллийн болон хүн амны гэмт хэрэгт гар бие оролцсон хэрэгээр харин 53 настай Тами хүүхдийн хүчирхийлэл болон хүн амны гэмт хэрэгт гар бие оролцсон гэх хэрэгүүдээр тус тус хоригдож байгаа.
Энэхүү 3 этгээдийн шүүх өөрөл албан ёсоор хизээ эхлэх нь одоогоор тодорхой болоогүй байгаа юм байна. За 6хан настай Кинслей охины харамсалтайгаар амь насаа алдсан энэхүү хэрэгээс болж DCFS буюу гэр бүл хүүхэд хамгааллын төв нэлээд том асуудалд орчихсон байгаа. Одоогийн байдлаар олон нийт хүүхэд гэр бүл хамгааллын төвийг буруушааж ажлаа хийж чадахгүй байна хэмээн маш олноороо гомдол гаргацгааж байгаа юм байна. Учир нь Кинслейгийн эмээ өвөө хоёр болох Брэдлигийн аав ээж хоёр нь Кинслейг өөрсдийн асран хамгаалалтанд авахын тулд маш олон удаа хүүхэд хамгааллын газар руу хүсэлт илгээж Кинслейг маш аюултай орчинд өсөж торниж байгааг хүүхэд хамгааллын газарт мэдээлсээр ирсэн. Гэсэн хэдий ч хүүхэд хамгааллын газраас үүнийг нь огт ойшоогоогүй. Дээрээс нь хамгийн хачирхалтай нь Тони өөрөө Кинслейг Тришагийн асрамжинд өгөхгүй хэмээн шүүхээр заргалцаар ирсэн. Тэгсэн хэрнээ өөрийн төрсөн охиноо аимшигтайгаар тарчлан хоол ус өглгөө үлсгэлэнгөр амь насыг нь хөнөөснийхөө дараа энэхүү үйлдэлээ хүүхдийнхээ өмнө хариуцлага хүлээхийг хүсээгүй учраас хэмээн тайлбарлсан. Хэрвээ Тони Кинслейг асран хамгаалах, харж хандах тэрхүү хариуцлагыг үүрхийг хүсээгүй юм бол зүгээр л эмээ өвгөөд нь асрах эрхийг нь шилжүүлээд өгчих бүрэн боломж нь түүнд байсан. Гэтэл тэр тэгээгүй. Тони зүгээр л 6хан настай бяцхан охиноо хэрхэн баг багаар тарчлан амьсгал хурааж буйг нь хараад хоол усгүй нь уйлж байхыг нь сонсоо сууж байхыг илүүд үзсэн. За өнөөдрийн та бүхэндээ ярьж өгөхөөр бэлдсэн хэрэг энэ түрээ дуусж байна. Та бүхэн маань бас энэхүү хэргийн талаар өөрийн хувийн бодлоо доор сэтгэл хэсэгт үлдээж бусадтайгаа мөн хуваалцаарай. Миний оруулдаг бичлэгнүүд таалагддаг бол лайка дараарай, сабскрайба дараарай. Хажууд нь байгаа хонхон дээр дарах юм бол намайг шинжлэх хийх болгонд та бүхэнд мэдээлэл өгч болно шүү. Ингээд дараагийн 7 хоногт шинэ дугаараар уулзлаа. Түр баяртай.